Монголын ерөнхий сайд хөрөлцөх тэргүүтэй албаны хүмүүс Архангай, Өвөрхангай, Улан аймгуудын одоо түүхийн дурсгал газруудад ажиллаад ирсэн. Энэ тухай манай сэтгүүлч Пүрэв Тавхан тань танилцуулж байна. Баярлалаа. Тэгэхээр Монголын ерөнхий сайд хөрөлцөх болон албаны бусад хүмүүс түүхийн одоо дурсгал газруудыг зохицоор нь танилцуулж судалгааны ажлын явц байдлыг үзэж сонирхлоо. Тэгэхээр Монгол улсын хувьд бол энэ түүхэн дурсгал газруудын өнөөдөр судалгааны хувьд бол голцоо одоо гадаадын санхүүжилттэй, за дээрэс нь судалгаа энэ ихэнх газрууд нь бол яг өөрийнхөө байгаа туурь хэлбрээрээ байгаа учраас ил гаргаагүй, за зуучдад харахад бол одоо нэг бас шүүмжлэх талууд байдаг. Ер нь нэлээ олон километр яваад ингээд очиход бол нэг овгор шороо учраас ингээд буцдаг асуудлууд бий гэх. Тэгэхээр энэ судалгааны явцуудыг ер нь яаж өргөжлүүлэх вэ гэдэг тал дээр нэлээ анхаарлаа. Мөн хадгалт хамгаалалтын асуудлыг бас онцолж сонирхлоо. За тэгэхээр тодорхойлбол одоо дэлхийн соёлын өвөр Төргийн хаант улсын тахлын онгон Их Монголын нийслэл хар оройн төр Эрдэн зуу Уйгын нийслэл хар болгос за Өгөөдөө хааны зуны ордон буюу Дэгээч хаан ордон заагийн хүрээ хатны сүг зураг бичээс бүхээ дурсгал газар Уган гүшүүн дурсгал газар Хүннүгийн нийслэл Луут хот за Китааны үеийн Хэрэм хотын зогцол бүр Цогт хунтайжийн ордны төр зэрэг түүхийн үлгийн эзэн төрүүдийн одоо төвлөрөл бүхий газруудаар ажиллаж байсан. За ингээд тухайлбал одоо энэ тарагч байна Түргийн үеийн дурслуудаас ихэд одоо дэлхийд даяар 200 орчим сая түрк хэлтнийг татах Монгол энэ зуучлалыг оруулж ирэх боломжтой энэ гол газруудын нэг бол одоо Хөшөөт цайдын музей гэж онцолж байгаа юм. За энэ музейд маш олон ийм өнөрт олдгоруд биз тухайлбал одоо Билгэ хааны алтан дитэм за түүний дүү Гүлтэгин Жанжины одоо зориулсан гэрэлт хөшөө зэрэг энэ дурслууд байгаа гэдгийг хэлж байгаа юм. За энэ гэрэлт хөшөөнд дээрх бичээсийн хувьд бол маш одоо үнэтэй алдар энэ өөрөө Монголын одоо түүх соёлын бичиг дурсгалын үнэт өв. За дээр нь байгаа тэр баримтууд нь бас олон асуудлыг онцолж тусгасан түүхийн томоохон их сурвалж гэдгийг бас хэлж байла. За ингээд мэдээлэлээс эхлээд би одоо энэ археологийн алдаруудын өнөөдөр хулгайд алдагдж байгаа энэ асуудлыг онцолсон ярилцлагыг хүргэе. Тэгэхээр энэ дээр бол юуг онцолж байгаа хэр өнөөдөр манай улсад энэ түүх дурсгал газруудыг ухаж том одоо тондог За эргээд ямар нэгэн хариуцлага хүлээдэггүй гадагшаа маш их хэмжээгээр нь зөөдөг ийм асуудлууд их байдаг гэдгийг хэлж байгаа. Тухайлбал одоо Америк нэгдсэн улс руу маш олон динозаврын ус гасныг үзэгч таарахын санаж байгаа. За саяхан гэхэд энэ Ноёулын урш мунхны тонсон үнд толдуураа тулгаад алдагдсан мэдээлэл өгч байсан. Өмнөх аймгийн Номгон сундах бас томоохон одоо урш мунхнууд тоногдсон асуудлууд гарч байсан. Сая бас ерхий сайдыг очиход Архангай аймгийн Өндөр Улаан сундах Хүннүгийн язгууртны бушиг бас тонсон асуудал гарсан. За энд олон жил судалгаа хийсэн эрдэмтдийн хувьд бол яг иргэдийн мэдээллийн дагуу очиж газар дээр нь бас энэ тонолчдыг барьж авсан. За ингэсний хүчинд одоо дэлхийд гайхагдсан дэлхийн шилдэг олдруудын нэгд тооцогдсон. Хос мөнгөн лог бас яг хулгай алдагдхаас өмнө барьж авч ирсэн. Ийм одоо жишээ гарч ирсэн гэдгийг хэлж байгаа юм. За ингээд өнтө холбоотой яриаг хүргэе. Одоо бидний энэ өвшиг малцсан улаасны бидний өөртөө гэж барьж авлаа шүү дээ. Аймаг талбайн нөхдөдөнтэй бид туслаа. Тэгэд өглөө энэ малц бидэнд мэдээж байгаа шүү. Өө нэг ахаа бушиж ухаад. Бид шууд 02 руу залгаад, цагдаа залгаад, аймагын цагдаа залгаад бид тэндээс 8 цаг дахиад өгөхөд бид 6 мэт хугац. Хөлтөө хүч тань яаж юм бэ? Тэгш ч өө хөрөөгөө ингэ хөдөл. Яг куб мэт нөгөө блок авч байж байгаа шүү. Тэг дахиад 1 мэт уусан бол тэг хос мөнгөн дуу бол бидний гарт ирэхгүй байх гэсэн. Тэгээ тийм багцтай байт юм гэдэг юм. Бид нар шиг ингээд төвлөрөл явах нэгэн юм байх. Тэгээ бид нар олж байж байгаа. Сум орн нутгын оролцдог. Аа, нутгийн иргэд өөрсдөө оролцдог. Аа, мэрэгчсэн багуудтай болцсон. Тэгээд ямар ч одоо шийдэл хүлээдэг. Энийг бас үеийн бүр хэдэн жил 10 жил бид нэг хөөцөлдөг. А зүгээр бидэнд одоо ингээд ахлын үрийн захирал байхад ирдэг байгаад 800-аас бараг 1000 тийм бүсийг зүгээр том хайчлаа. Ингээ бүс бүст өөр өөрийн ийм агуут болсон. Тэр хогрогч байхгүй гэж үздэг. Бид нэг хойноос өсөлтлөр цагдаагийн газар нь яхан байж байгаа л үгийн одоо тэр хүмүүс нь 200 мянга төгрөг авчихсан. Нэг хөрхийн 500 мянган төгрөгийн цалин авч байгаа байхгүй нэг манаач нь одоо хамгаалж байгаа. А тэнгуүд руу хувийн хвшлийн чи ирээл тэр нөхдөө чинь 5 сая төгрөг өгөөл. Тэгээд нөгөө бүр мотор авчирч ажиллаулж байгаа л ерөөсө хайр найргүй орчин үеийн технологиор ингээд танаа хийчихдэг. Тэгэхээр энийг бол одоо ер нь бол одоо бол соёлын хувь
яригдж байгаа шүү дээ. Соёлын үеийн тухай хуулийн дээр энэ соёлын үеийг томжоогод хамаарчдаг бол хатуу шийдэг гэдэг заалт оруулж ивэл тийм. Авч байгаа юм байна уу. Ноёо уулан тэгэхэд би өөрөө бол 10 жил ажилласан л да. Аа, зурамтай аманд яваад очсон чинь нэг язгууртын бол шиг 10 м гүн ухсан гэсэн. Тэгээд мэдээлэл өгөхд маргааш цагдаа нь очиход яг газар дээр барьцсан. Нотолт очих. Тэгээд цагдаа жилийн дараа очихдоо хөргөж явах юм. Нутгийнхыг бүр дарамтлаа гэж байгаа юм. Заа нар бариад өгчихөө бид нар дахиад гараад байна шүү. Гараад дөрөв хөрөсөг үү. Хариуцлага хүлээхгүй юм чигээр явдаг. Тэгэхээр энэ стратеги болсуулаа гэж байна тийм ба. Энэ байгалийн одоо энэ үр дүнцэг байна уу хэрэггүй одоо яаж судлах яаж хамгаалах юм яаж сурчлах юм судалгааны ажлуудаа цааш явуулах хэрэгтэй байна тийм. Тийм ч гэсэн зөв стратегтэй болох хэрэгтэй. Төр засгаасаа дэмжлэг авах хэрэгтэй. Аймаг орон нутгийн тийм ард иргэдүүд хамтарч ажиллах хэрэгтэй. Нэг сэтгэлтэй байж байгаа чинь ийм агуу том төвд тусгалын газруудаа бид ингээд тануулаад байж болохгүй л дээ. Тэгэхээр өөрсдөө ашиглах. Энийгээ дагаад ажилжуулж төвж нь бүх шалтгаан маань улам тодорхой болно. Олон ач холбогдолтой зүйл шүү дээ. Тэгээд энэ хогрогч нь өөрөө ард хүн байхгүй юу? Энэ одоо ард хүний соёлын өвчтэй. Тэгээд сүйтгч нь тийм.